Сайн байна уу манахаа? Яг одоо өнөөдөр 8 сарын 20 бит хоёр Тийм үү? Монголд. Бит хоёр Монголд манай гэрт байж байна. Манай найз бол манай гэрийн нэг тийм оршин суугч барьтай л битгий. Намайг гэрт ирсэн байхаар чи энд ирж юу хийдэг гэсэн хэл. Пин дэрж унтаж иддэг байсан. Үргэлжлээл явж шít. Өнөөдөр чи юусэн? Идсэн одоо унтах гал битгий. Ямар тийм өөр юу юм? Ингэсэн байхгүй юу? Манай найз чинь шүтээс төгслөө шít. Сая төгссөн. Шүтээсийн төгсөгч. Цөөхөн хідэн хүмүүсийн нэг нь. Тэгээ шүтээстэй сурдаг байхдаа би ажил хичээлдээ явдггүй за. Би чинь моёс сурдаг гэсэн шít. Тэгтээ I was just home. Тэгэнгүүт энэ ингээд шүтээс гихчлээ хийж аваад надад ч хэлэхгүй гинт ингээд хаалга тогшно гэж. Тэгэл хинбээ гэлтгэр ороод тэрдгий. Тэгэл баг надад юм ярихгүй байж аа миний орон дээр шал унтчихна. Тэгээ босч ирээд хаал захиалж ийм. Тэгээ за тэгээ тэр мөнгөгүй шít. Хуулаараа би за би чинь зөөнийхөө хаал захиалж өгдөг байсан шүү. Ноо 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 би оюутныхаа ихний жилд бол баян байсан. Гэтэ тэр үед би зөндөө захиалж өгдөг л байсан шít. Тийм ээ. Тэгээд бид хоёр хоол хийж идчихэл тэгээл манад унтчих хаал өрөө гэртэйрдэг байсан. Тэг хичээлтэйгээ тэг уул нь хичээлийн цонх гэрдэг байсан. Тэгээд хизээч чилрэгөө бутдаг байл гэсэн юм даа гэж. Чи ингэ зүгээр экс намаа экспоз хийх. Нэгэ боль. Гүй гүй би ч их хичээлтэй явдаг байсан үнэнэл хэлий. Тэгээд өнөөдөр бид хоёр одоо манад ингэ байж ин л та. Манай маань л ханад төрсэн цаа дөрөв тусгаарлагдсан. Тэгээд бид хоёр миний өрөөнд одоо ингэ байж ин. Өрөөг алтарлаж гоо. За за тийм юм. За за өрөөгөө харуулахгүй гэж. Тэгээд тэгээд тэгсэн чинь юмаа хайж авч байгаа би баг насныхаа тэмдэглэлийн тэмдэгтэрүүдийг оллоо. Тэгээд тэрийг одоо битээр ингэ цогтон унших гэж байл л та. Тэгсэн чинь тэрэн дээр би хараалцсан нам ханир манир гэж хэвэл яах вэ? Will you forgive me? Тэгээд битээг. You love me. Yeah. За тэгэхээр бит өө миний тэмдэглэлийн тэмдэгтэрийг одоо унших чинь би одоо гаргаад байж байна. Okay. За тэгээд дотор нь юу байна вэ? Үгүй дотор нь мөнгө шүү дээ. Оо! Хараа дотор нь 5 төгрөг. Вау. За би ийм хөшүүн хүн биш л дээ. Тэгтээ 5 төгрөг мөрөг цоглуулдаг гэсэн юм. Very nice. За чи. 1 төгрөг хүртэлээ шүү дээ. 1 төгрөг ийм байла манайхаа. Одоо ч гэсэн ийм биш дээ. За тэгээд энэ байна. Гүнжин дэвтэрээд энэ аахаа. Энэ штэ үүцэ компаниас биш ээ. Үүцэ сургуулиас ингээ гаргаж ирсэн. KIS 111 гэдэг радио модуйтай цугцаа юу. Хэдэн онд юм битгэн ч ам маалга. Ямар ч байсан энэ ингээ тэр үеийн хэлтэртэй байла. If you had this, you were the it girl. Yeah. За, өнөөдөр би нэж үзээгүй өөрөө. Дараа нь яг үзье гэж бодоод. За, эхний бодсоо харцгаая. Юу байсан бэ? Юу вэ? Oh shit. Exposed. Юу ч хөөх миний зураг уу гэдэг дээр зургаанаас юм. Тэ амар хөөх л зураг шне хараа. Халдарсан юм ааши ямар амар өргөн тухтай эсэ. За тэгснэ ингэнэ миний тухай гэсэн чи нэр Наранзай нас 11. Дуртай өнгө сар цагаа усан цэгэр. Хобби дуулах бүжиглэх хөгжим сонсох. Аа. Хүндэлдэг хүн гэсэн чи ээ жаа уу ихч бусад гэр бүлийнх нь найзууд багш гэж. Хай багш аагаа хүндэлдэг байсан юм бол байхгүй гэж. Тэгээд сургууль гэсэн чи ирэл. Ай оо гоо this is so dramatic. Хаа нэг насны драма. Миний хайр гэсэн чи. Цих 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 цих. Ой яа. Энэ нэгтэй хин хайртай байсан юм бол би чи мэтгэл хата. Тийм болов. No way. Бүсүүлд. Яг хөөх тах тийм. Аа нөгөө хин. Манай ингэдэг яг нөгөө төгс гээд нэг манлаа юм биш үү? No, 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 no. За энэ нэрэнд ордогцсон хүмүүс намайг уучлаарай. Bad. I don't want you guys anymore. Don't worry. Тэсний амьдралын зорилго гэнэ. Чи цуг үзчихэж болно шүү дээ надтай цугтыг камерлоо хараадхаар. Би камерман. Аа ингэмэр өөрөө тэгмэр юм уу? Тийм. За. За тэгвэл би чамд уншаад өг. Амьдралын зорилго гэсэн чи нэг Ява. Are you ready? Маш алдартай лаг хүн болоод дургүй хүмүүсээс өгшөө. I'm not even lying, guys. Ингээдтэй одоо ингээд тик хийшвэр юм биш үү? Амаа алдартай? Yes. Yes. Амаа өгшөөгөө авах? Yes.
За хоёр хинээс ч ушаан цаа авах гэсэн 11 тэгэж. Хоёр тун гэсэн чи хүнтэй сууж хөөхөн Энэ яг буруу маань хэвчтэй шийх гэж байна. Үгүй ээ. Чиний наач мөр яг яваад байгаа юм биш үү? No way. Тэгвэл энэ явуулмаар байна гэж. Хүнтэй сууж хөөхөн нэг хүн нэг охинтой болно. Тэгээд хизээч салхааргүй мөнхийн сайхан гэр бүлтэй болно гэж. Хүн 11 настай хүүхэд ийм юм бодож явж ирсэн юм их та. Тэсний 3 дахь нь. Чот яагаад та? Али дин өнгөрцөн баг шүү 11. Би ч юм ингэ бичиж байгаа юм төсөөсөн чи энэ төр. Аавал тэг 3 дахь нь заавал ээжийнхээ аавынхаа ихжийнхээ өвөгийнхөө ачиг хариулна. Манай өвөө одоо өнгөрцөн шít. Sorry гэж. Sorry guys. I tried. За, арийн зарлах гинэ. Хамгийн ихнийх нь утас авна гэж. Ой. Ну мухин гэр бүл ирээдсэн чинь зорилго нь утас авах гэж. Хойтон гэсэн чинь цуслан явах. Энэ хоёроо биелүүлсэн байх үе ингээ бичсэн байх. А энэ цуслан явж чадаагүй шүү. Үн чи хараад та. Энэ ингээ утас авах гэж. Цуслан бол яваагүй шүү. Икс лиш. Йоо. Та гуравдгийн нэг халуун дээр нь хоол ий зурах. Хидээ зураагүй. Ойж сурах. Зураагүй. Хүнтэй огт муулахгүй байх гэсэн. Энийг би илүүлэх байх гэсэн чи. X. Уу тийм зургаад нь яв цайны зургаад цайгаа амрах гэж чажна. Юм олдохгүй байх. Яг энэ 11 настай хүүхдэд ямар амралт хэрэгтэй юм бол? Мөнхийн мөшөө мөшөө гавхын тулд жоохон амрах хэрэгтэй л юм байна. Яа, энэ нуруусаа. За, байж, байж. Шитгүй. Хүш манаа найз бүүлчээд байна. Ашиггүй. Энэ мөшөө авагдаад байна шүү. За тэгсэн чи одоо ингээ араас нь өөрийгөө хөвжүүлэх гэж тууз гарч ирж байна манайхаа. Яг энэ төвөмдөглийн дэвтэр нь эхлээчгүй шүү дээ. За хамгийнхаа нь сайн сурч мэдлэгтэй болох. Хоёр дахь нь чөлөө цагаа зөв өнгөрөх. 11-дээ одоо байгаас илүү ухаантай юм шүү. Тэгсэн 3 дахь нь оюун ухааны юмд идэвхтэй оролцох гинүү. Энийг манай ээж хэлж өгсөн баха. Тэгсэн оюун санааны гэж аахгүй юу? Энэ оюун ухаан оюун санаа бол ялгаа байдığım бах та. Эхнийх нь ян зүрийн онцлог таврыг сайн таадаг болох. Сайхан санаа гаргаж түүнийг хэрэгжүүлэх. Би бэлдэрэ гэж өндөр гой битэй болох гэсэн нь энэ ч нэ бас X шат байна. Хай. Энэ бол надад шалтгаан зүйл биш юм. Миний хамгийн гол нь хизээ яг X-лэд яваад байгаа юм бол хүч чадалтай хөөрхөн болох гэнэ. Үчиний юу юм хүчтэй. За тэгснэ. Миний давуу тал гэнэ. Аа, ээ, бурхан. Нэг ихнийх нь гайгүй сурдаг. Хоёр дахь нь өрөвч. Гурав дахь нь сэргэлэн. Дөрөв дэх нь шалмгаа гэнэ. Тэгснэ. Аа! Шалмгаа гэснэ. Хаалтан дотор дуртай даа гэж. Ээ? Энэ дургуй төчгөө гэдэг штеп. Тэр шиг дуртай юмдаа шалгаа. Шалмгаа гэж аа минь. Тэснэ харилцааны соёл сайн. Аа. Бүгдээ эвөө 11 төгөлд хөтөхэд бас амар байна. Тэгж хэлсэн байх шүү. Тэгээд хай баярлаа минь. Тэгээд юм хийж бүтээх хүсэл эрмэлзэлтэй гинэ. That's not true. Амьтан таартай нөхөрсөг. Okay. Тэгээд энэ бол 16 байна. 8-ыг л олсон байна шүү. Бүтэн үсэндээс ботж ботж 8-ыг л олсон. Тэгээд миний сул тал гэсэн чинь 10-ыг шаасан байна. Эхнийх нь төргөө ортой. Хоёр дахь нь хэрүүлч.
Окей. Чи зөв чам яг болж байна уу энэ? Аха. За. Гурав дахь нь жоохон замбрааг уу? Мөн үү? Аха. Дөрөв дэх нь ичимхий, тав дахь нь голомтхой, зургав дахь нь залах уу? Тэгснэ бас хаалтан дотор хааяал. Аа. Долоо дахь дээрээ хурдан гомддог гэсэн хаалтан дотор ойлгохоо. 8 дээр нь ирэх. 9 дээр нь салан задгаа гэх бүр юм. Анхаарлын тэмдэг тэйчсэн. Энэ бол үнэ. Тэгээд чих нилийн хатуу гш. Тэгсэн цо хаалтан дотор анаад гш. Манай ээж аваас уучсан шүү дээ дараа нь. Чих нилийн хатуу. Энэ манай ихч намайг пич гисэн баха. Зүг хүү. За. Надад ирч үж өгдөг зүйлийг хамгийн их юм тоглох. За. Хамгийн ихнийх эхэлж гин заяо. За. Өнөөдөр чамайг авсан өдөр. Өнөөдөр их гоё өдөр байлаа. Би маргааш бээжэн явна. Энэ үгүй имитэ цаг жоох хөх тахад бээжэн явж исэн үе шүү. Маш гоё байна. Өнөөдөр би ээжтэй метромол орсон. Тэгээ чамайг авсан. Тэгээ хоол ийцсэн. Чамайг авсан. Аа, тэгээ яриад байгаа юм ямар гүр. Метромол дарахаа өмнө би саунд орсон чинь бүтэж өгөх гэж байсан. Ийм үнгээр би ядлаа шаачгаа тимш байна. Бүтэж өгөх гэж шахсан. Уус хэлсэн чи амар муухай өмнөртэйд бүтгэж шахсан. Би сая хувцаа бэлтчихлээ. Нэг бодлын бэж явах гоё юм шиг, нөгөө бодлын муухай юм шиг ээжээсээ холдно гэв. Намайг бэжэнд байхад ээж минь зүгээр ирүүл тайван байгаасаа гин. Damn. 11 оны 6 сарын 4. Oh my god. Damn, dude. За тэгснэ сайн уу? Өнөөдөр би бэж явна. Чи энэ камер дотор орооч. Тэр булнд ингэ байгаадах юм. Яг фүүлийн орхосоо жоохон ичээд байна. Аа, за тэгвэл ингэ л нэг нүдээ гаргаад байж байгаа. Тэр өнөөдөр бэж явна. Их гоё байна. Аа, хоёр сараас ирсэн. Бидний яа тухайн нэг боцоод ирээд авсны подкаст. Амсны подкаст дөрөв авчихгүй бас 3 дараа сайн. Бүгдээ хайсаг юм нөхцөл таг. За, сайн уу? Би хонгосны буудлын дээр байна. Өдрөд хийдэг ч гэдэг. Одоо онгоцсондоо суун амар гоё байна. Шал шалгуулхад их амар юм аа. Эмийн олон дэлгүүрээр хийсэд завсраар нь араа полын газар орж хорлог хийсэн. Тэгтээ Монголыг огт гүцэхгүй юм билээ. Энэ яг манай гэрийнхэн хэлээ л энийг хийсэн. Би дараа нь хуцаа авсан. Надад их таалагдж байгаа. Тэг гой мийчгээд би имитэд зүг хотел руугаа явах байж байгаад би үг нь явахаар болсон. Явах замдаа итлгүүрээр орсон. Тэгсэн чинь тэр бильярд нь шүний клуб болчихсон байсан гэж. Юу вэ? Наа чи Бээжин дээр байгаа удаа мó? Бээжин дээр л байна. За тэгээ ингээ бичээгүй их утчий. Би нэг амар юу гэн анх устай айн парк явж байгаа мэн. Анх устай цалигдаг газраар явсан. Дараа нь би нэг амар яваад эргэж мэрэгдэг тоглоом нь цус. Иргэж мэрэгдэг тоглоом цуусан гиснээ гэж тоглосон юм аа гинүү. Суусан гэснээ гэж тоглосон юм. Аа, миний өндөр хөрөхгүй тэгээ би ойлаад. Энд нэр яг тийсэн байхгүй юу? Нэг юм устай, нэг юм өөдөө уу тасдаг тоглоом тоглоё гэсэн чинь өндөр хөрөхгүй. Миний өндөр хөрөхгүй тэгээ би ойлаа боо юм болоод анаа суухгүй харсан чи айгаа яах вэ гээд аав зүгээр энтергээ суулгасан чи имэ инээд ал чээс алтчихгүй байх. Ээ? Имэ чээс алдахгүй. Нэгэн маань одоо намайг суулгахгүй гээд өндөр нөхгүй гээд. Тэгээ надтай үлдгээд анааг суулгахыгсэн анаа айс юм байна л доо. Чи манай имэ над чээс алтчихна гээд. Тэгээ аав цогсоосон гинэ. Тэгээд дараа нь бас нэг тоглоомд нь май өндөр хөрөхгүйгээд тэгээд аав гуйж гуйж суугаад гэсэн чи имээ зураг авчаад тайх уу гэж. Яа. Хуй. Биш үлэгчсэн байна. Инара хаа хийдэг шүлэг бичгэжсэн юм шиг байна гэсэн ингээд дараашаад. Тэгсэн сонсооч. За. Чи энийг сансангоо инээхгүй байх чаленж үгүй заяа гэж чам. Инээд ерөөсө болохгүй. Take it seriously. Энд чи 11 настай хөлт ингээ өөрийнхөө тий. Ахо. Би угаасаа энэ зохиолж олмоор нэ гэж ярьдаг байсан шүү дээ. Ахо. Тэг ингээ шүлэг бичсэн байна би.
Үтгэний нам цай нэрнгээсээ монгол хэлмэлтэй амар сайн байсан шүү манайха. За, ингээ хайр гэдэг биш үлэг өчгчээс на тэрийгэ дурдсан байна заа юу. Зүгээр л өнгөрөөд явчихгүй. Хин яг нүуний лалрын тэнийг зангаа мэдхтэй амар. Ин чи миний шүлгийг шатсан шүү. Ин цагаагч ирэх мөрхийн хэрүүл юмэр. За, за инеж болохгүй шүү. За, за одоо инеж юм бол би уншгаш болох шүү. За. Зүгээр л өнгөрөө чавчихгүй зүрхийг минь ягаад эзэмдчихв. Зүгээр л би чамд хайртай болоод зөвхөн чамайг л харсан юм. Зүгээр л чи зүудэнд орсон юм. Зөвхөн мөрөөдөл минь чи байсан юм. Зүгээр л чи намайг таагаагүй юм. Зүхний чахалт дээр чи үнэхээр ийм юм байдаг юм аа гэж. Болоогүй. Зүгээр л чи намайг таагаагүй юм. Зөвхөн би л шаналсан юм. Зүгээр л би өөр хүн дурсан юм. Зөвхөн чи шаналсан юм гинүү. Damn. I said you're lost, bitch. Oh my god. Тэгэж одоо дахиад өөр шүлгэцсэн байна. Намныг хэлтий. Би хайраа зүрлэн. Намрын навчтай би чамайгаа зүйлш. Нарын заяа. I wanna stop. Яна. Намхан дүлгөө нууртай би сэтгэлээ зүйлш. Нэг удаагийн хайр шиг биш насан туршдын хайр байна гэснэ. Нилээн гэ дуусан байна гэж. Би бууга төгцсөн юм шиг байна манай. Уу энэ бүр яг хутлаагаас биш нэрнээс ингэ битсэн байх шүү манай. Тийм манайхаа энийг би угаас яа зохиогов тий. За тэмдэглэл. Тэгээ өнөөдөр би миний төрсөн өдөр. Аа. Богн би 8 төрсөн л дөө. Гэхдээ өнөөдөр бабаа анаатай ээжтэй цуг тэмдэглэнэ. Нэрээ би англи хэлний сургалтанд явж байгаа. Тэгээ сертификат авсан. Одоо бид шал идэж гэнэ гэнүү. А мах идэж гэнэ. Өдөргүй happy birthday болно. Энэ англи хэл сурч байгаа гэх юм уу? Өдөргүй happy birthday болно шүү. Өнөөдөр би өнөөдөр 6-аас төрсөн өдрөө тэмдэглээд маш инээдтэй концерт хийсэн. Дараа нь маш гоё хоол хийж ийцэн. Тэгээ одоо бүгдээрээ гэртеэ байж гин. Золоо тэгээ надаа гоё опера шиг тэгээ утасны зүйл биэлгэлсэн. Ер нь өнөөдөр маш гоё өдөр байлаа. Уг нь 8-нд байх хэвээр мэдж байна. Одоо арины 10 цаг 26 16 минут болж байна. Манай хамаатны нэгч хөөхтэй ачтайгаа зүг ирч гээж их лайтай юм аа. Оо shit. Их лайтай юм аа. Чаан бай. Их лайтай юм аа. Тэгтээ шал мангар юм аа гэж. За яху. Миний төсөөлөр ирсэн бол бүр дургүй байхгүй. What is wrong with you? Oh my god. Yo, миний арныг насны нарциссизм бүр so crazy. Oh my god. Миний төсөлтөөс бол бүр дургүй байхгүй юу? Ааш. За, тэгснэ хаа нэвж юм. Нэрээ залоогийн юм ирчихсэн. Юм уу? Ямар эмэр. Энэ үеийнхээ юм ирсэн юм л биччихээ тэгээ. Нэг тийм папа шиг юм хийчихсэн шиг. Нэр залоогийн юм ирчихсэн нэг тийм папа шиг юм чигсэн шиг. Залоо. Тэгээд царай наачин болсон байсан шиг. Сайн уу? Өнөөдөр 11 сарын 11 он 7 сарын 12 юм. Өнөөдөр завж осоо хичээлтэй явсан. Тэг ирээ байж байна. Буу авсан. Ундашканыг буу авсан. Хөөрхөн л юм байна шүү дээ. Одоо тоглоод гүгээд байна. Болооч ээ, яана өвөө гэж ихтэй. Хээ хээ за за орой бичиг юм. Чиний менталч юу зүгээр үү? I was crazy poon. Бичиж шүлэг мүлэгнээс ахуулаад нэг тийм эвгүй л хөөхтэй. Өө тэгэл түнээс цааш эзэл бичихгүй шүү дээ. Тэ юуч байхгүй нүй. За энэ болохоор баг бүр жоохны баха.
Энэ бүр жоохон юм шиг байна. Welcome. Oh my god. Тийм зураг зурсан шүү дээ. Үжи чинь бүр амар зурдаг л юм биш үү? Уу энэ баг золоо зурч өгсөн баха надаа. Тэгсэн хойно бахан 108 шилсэн шүү дээ. Бахан 108 тоглосон оноо бич. Тоглоом шатрагш. Тоглоом 108. Энэ хайр мөн бол өгнө үү? И зонамига хачууд. Вай. Үтгэн хар юм байна. Энэ хайр мөн бол өгш нөгөө талд ус. My god. I think I was not okay. А энийг бас ихний хэдэн хутсан биччихээ. Ингээл хурдан уншчих заа юу. Сайн байна. Өнөд өдрийн тэмдэглэл минь намайг наран заа гэдэг. Би ч юм lovely гэдэг нэр өгье. Би 10 настай. Oh my god. Энэ чиний өмнөх жил бай. Тийм байна. Би 10 настай. Одоо нэг сэгэл чи миний сайн найз шүү. Яа мөксөндөө энийгээ тагаа. Эцэг шиг найзлж яахгүй. Ингэтэл минь бүр найзгүй яв. Lovely. Хөрх юм. Ингэхэд өнөөдөр миний хувьд их гоё өдөр байлаа. Би өнөөдөр сав явж хоол идэж. Ямар сав явдаг юм. Хоол идэж занхоор ногоо авч дараа нь lovely-го авсан. Аа бас альбом үзсэн. За одоо би өөрөө ямар байхыг чам дээр зааруулчих нэ. 9 цаг 13 минут цагт би өнөөдөр өглөөч өдөрч оройч сайхан байлаа гэдэг бичиж байд. Гэхдээ миний толгой жаахан зөөртэй байлаа л да. Гэвч ямар байхыг маргаашлаа би да. Гэсний дараа зураг зурсан байна. 7 сарын 23 сайн байна уу өдрийн тэмдэглэл минь. Би дөнгөж цаа малкото талах үгээ марчиж нэрээ бичэн дээр малкото тавьсан юм байна. Тэгээ бас хярам уусан. Тал хуушур хийцэн. Чи яасан бэ? Хүй би зүгээр үү? Нүү хүмүүс нэг юм төсөөллийн найз байд гэж шнээ. Тэр маань л инээс юм шиг миний хувьд. Энэ малкотод ингээд бичээний зурчиж. So cute. Тэгээ би харам одоо би одоо зурагт үзэж байна. Манай гэрийнхэн өчгөр намайг сарвштай малгай санаандгүй өмчгсөн чинь гоё харагдаж байна гэд тийм малгай авч өгнө гэсэн. За одоохон бэж тэгээ тамигын явчихад хэрэг. Real Mongolian life. Эч тамгинд гарай л гисэн баг цог. Уучлаарай би чамайг өдөр мартчихж. Уучлаарай. Бүрийм ангарлын тэмдэг юм бэхтэй за. Гэхдээ өнөөдөр миний хувьд ерөнхийдөө сайхан өдөр өглөө. Би өнөөдөр гадаа гарч унгаа гэдэг хэрэгтэй танилцсан. Тэр их чиг сайн ихч байлээ. Одоо амралтанд явсан өвөө маань ирэх гээд туяа өнөө хоол хийж байна. Харин ээж өвөөг тосох гээд дашка дагуул явах гэж байна. Сайн уу? Түрэн өвөө ирсэн ээж дашка бөглөөгөө тоглоно гэд үлдчихсэн. Намайг үнэхээр уучлаарай гэж хэлсэн байна дараагийнх нь. Би өчгөр чамайг таг марччих бичнэ гэж бодож байсан юм аа. Намайг үнэхээр уучлаарай. Отоо намайг уучлсан уу? Аюу. Юуис. Тэгнэ баярлаа гэж хараас. Яна ямар амар юм бэ чи? Өчтөр би өглөө өсө золоотой инээлтч их сайхан байсан. Өчтөр ээж туяа нөөр зах авсан. Би жижигэн бөмбөг авчирхаар надад авсан юм болов уу гэж отоо жижигэн болохоор тэгээч надад таалагдаагүй болохоор нь голчсон чинь туяа айнаа гурвалд нь авсан гэхээр нь зүгээр тоолох гэсэн чинь голсон үгөө тоолохгүй гээд. Би гомцон тоолоод бо юм болсон гэж. Тэгснэ. Аа нэрээ бас надад ээж захаас хоёр мөрөвчтэй макник урд бандаа ши. Тэгээд арын золоо битэр гадаа гарч тоглосон.